хурлаас их хурлын асуух уу? Манай их хурлын хэн байх вэ? Тгийн гээх энэ 57 дугаар зүйл нь бол хөндөгдсөн. 57-гийн 5 дугаар зүйл нь хөндөгдөөгүй юм. Тгийн тухай хуулиар бол нөгөө хөндөгдсөн залтыг л хөнддөг. Тэг яг энэ 57-гийн 4 дахь залт бол хөндөгдөөгүй залт байхгүй. 57-гийн 5 огт хөндөгдөөгүй залт байхгүй. 57-гийн 18-ыг засгийн газар оруулж ирсэн бол 57-гийн 18-ыг оруулж ирсэн байхгүй. Тэр хөндөгдөөгүй залтыг хөндөж байна оо энэ одоо болох уу? 57-гийн 57 хөндөгдсөн гэж ойлгоод байх шиг байна. Би бол ойлгохдоо бол 57 дотроо яг тэр хөндөгдсөн залтыг л ярих хэрэгтэй гэж бодоод байгаа юм. Тэгэхээр 57-гийн 18 хөндөгдсөн байтал Батөмөр гишүүний оруулж байгаа залт 57-гийн 4 орж ирээд байна болох уу гэж би асууж байна. Хөндөж болно гэвэл дэмжий. А бид тэн хууль зүйн хүрээндээ дэгийн хуулиа бол нарийн баримтлаж явах хэрэгтэй. За мэдээж тагнуулын байгууллагт бол тэр цалингаа тогтооход өдөрийн асуудал эрхэлсэн байгууллагаар дамжаад төрийн албаны зөвлөлөөр дамжаад явах нь бол хөндөлттэй байгаа нууцын зэрэгэлтэй холбоотой асуудал учраас байгаа юм болов уу гэж бодож байна. Гэхдээ нууц гэдэг нэрийн дор зах замбараагүй цалин хөлс нэмэгдүүлэхгүй байх гэдэгт би итгэж ил байна. Тэ. За тэн дээр би хариулт авъя. За, хууль зүйн зөрчил үүсэх хөндөгдөөгүй асуулт биш үү гэдэг судлаа. За, их хурлын хамгийн газраас хариулах уу? За, Өрөн Батар. За, Өрөн Батар. За. Өнөө бот. Өсөө хурлаа. Тамаа газрын дараа өнөө бот. Тэгэх төсөрөн гишүүний асуултанд хариулъя. Сая Батмир гишүүн санал гаргахтаа бол тусгай ялтын дэд ороогоор уг асуудлыг ярилцаад тэгээд дэмжигдээд ингэ санал гаргаж байгаа гэж ингэж хэлсэн. Чуулганы урдааны дэгийн тухай хуулийн 40-р зүйлэр болвол тухайн хуулийн төсөл дээр гаргаж болохгүй гэсэн энэ хүрээ гэзгарыг заасан байгаа. Тэгээд 41-р хэсэгт бол анхдагч болон хуулийн шинжилсэн хариулгын төсөл дээр гаргахтаа бол зүйл хэсэг заалтыг үг гэлхийн өөрчлөлт асуултлахаа санал төгөлд гаргахаар бол заасан байгаа. Төсвийн тухай хуулийг дагаж орж ирсэн хууль учраас 43-р буюу хуульд өөрчлөлт оруулах хуулийн төсөл дээр хүрээ хязгаарыг бол хамаарахгүй гэсэн юм зохицуулт байдаг учраас бол саяны тухайд бол одоо Батгүй гүшүүнийг гаргаж байгаа саналыг бол одоо яг дэгийн үлийн зөрчил бол гарахгүй гэж ингэж үзэж байгаа. Аа, за.